Байцгаана уу? Ингээд бидний сувагт тавтай морил энэ удаагийнхаа хэлээр сүлд модын чимэглэл хийж сурна маш амархан. За ингээд тэйгээ хамт байгаад хүүхдүүдтэйгээ хамт хийж сураарай. За ингээд чимэглэлд маань хоёр өнгийн давуу орно. Тэгээ өөртөө байгаа хоёр өнгийн дурын одоо давуугаа дурын одоо циркл буюу дугуй хэлбэрт оруулаад үүнийгээ өнгийг авсраад бичлэг дээр харагдаж байгаа шиг холбоод очин. За ингээд оёж байхдаа ийм жижигхэн нүх үлдээхээ битгий мартаарай. Тэр нүхээр эргүүлээд одоо ингээд эндүүдэж бэлдсэний дараа мөн одоо ирмэгийг нь өөрийн ажлын машин ашиглан оёж өгнө. За ингэсний дараа дөрвөн одоо тэнхлэг нь олж аваад өөрт байгаа зүү утсаа ашиглаад одоо яг буусны чимхэлт шиг ингэж ирмэгүүдийг нь жижигхэн торгоож өгнө. Ингэсний дараа дөрвөн дэлбээг нь эргүүлээд сайхан хэлбэржүүлж байгаад уурын эндүү ашиглан гоё эндүүдснээр одоо чимэглэл маань бэлэн болно. Би болохоор нэмэлтээр ийм глянц атгаж өгсөн. За ингээд бичлэгтэй минь хамт байсанд баярлалаа.